За сайн уу. Энэ бол миний анхны бичлэг. Би анхны бичлэгээр арай өөр зүйл хий гэж бодсон боловч хүмүүс 50-нд байх талаар, 50 зурлал талаар илүү их мэдээ хүсэж байсан учраас би яг ер нь хэдэн зүйл ярихаар шийдлээ. За нэгтэн гэх юм бол сургуулийн орчин суралцах талаар ямар байдаг вэ гэж асуусан. Хэлж байгаа оюутнууд айгүй тууштай, шийдвэртэй байх хэрэгтэй юм шиг санагдсан. Ер нь 50 ч гэлтгүй хаант сурсан тийм байх хэрэгтэй. Яагаад вэ гэх юм бол би анх 13, 14 хүүхэдтэй хамт ирсэн. Бакалавр суралцсан гээд ирсэн байсан. Тэгсэн чинь одоогоор бол натаа нийлээд 3 хүүхэд үлдсэн байгаа. Тийм болохоор хүмүүс айгүй цаг болоо мөнгө алдаж ирдэг юм шиг санагдсан. Сайн бодсныхоо эцэс шийдвэрийг гаргахгүй бол энэ чинь айгүй их мөнгө авч байгаа, айгүй их цаг хугацаа оролдож байгаа гэдэг бас бодох хэрэгтэй. Хоёрт нь гэх юм бол зуучлаар ирсэн ч бай, заавал хэлтэй байх хэрэгтэй. Хятад хэлтэй байхгүй маа гэхэд бас энэ дээрээ хэлний бэлтгэлтэн сурчин. Ядаж англи хэлтэй байх хэрэгтэй. Ядаж хүмүүстэй өөрийгөө ингээ ойлгуулцдаг байх хэрэгтэй. Энд ингээд ирээд англи хэлгүй өөрийгөө ойлгуулж чадахгүй байгаа маш олон оюутнуудыг харсан айгу хэцүү байд юм билээ. Тийм болохоор заавал хэлтэй байх хэрэгтэй шүү. Энд хүмүүс англиар айгу сайн ярьдаг. Хятад хэлээ энэ ирээд нөгөө бус орнуудтай ажил хэлний бэлтгэлд сурдаг ч гэсэн жоохон анхан шатны мэдгэтэй болчиход ирүүл айгу амар юм шиг санагдсан шүү. Ханд гэх юм уу тийм үзүүлсэг нэрээ илүү уламжлалт гэж явдаг учраас бичиглэлийн хувьд дуудлагын хувьд арай өөр байдаг. Яг цэвэрлэхэд хэлнээс арай өөр байдаг. Тооны би болчихоо. Дараагийн зүйл гэх юм бол тэтгэлгийн талаар. Анх эрэхтэй мэдээж ингээд ер нь бол 80-аас 85-ын хооронд байвал тэтгэлийг ингээд авчнаа гэж ингээд сургуулиуд энэ хэлцүүлгийг бичсэн байдаг. Гэхдээ мэдээж ирээд ангийнхаа ихний топ 3 тийм үү 5-т орж иж тэтгэлгээ авдаг байгаа. Хэдэд орсноосоо шалтгаалаад 50, 100 эсвэл янз бүрийн мөнгөн байдлаар тэтгэлгээ хадгалж үлддэг гэх юм уу. Миний анзаарснаар сургуулиудын одоо дүрм журм гэрээ семестр болгон за магадгүй жил болгон ингэ солигддог юм шиг санагдсан. Тэрийг нь бас анхаарах хэрэгтэй. Яг анх тэр журмаараа дөрмөр ирчлээ. Яг тэрнгээрээ сурна гэсэн бас ойлголт байхгүй шүү. Тэгээ ер нь бол сайн хичээж ижил тэтгэлгээ авна. Яагаад гэвэл маш олон гадаад оюутнууд байгаа. Өөрөөс ч гадна тэрийг бас бодох хэрэгтэй. Хоёрт гэх юм бол сургуулийн төлбөрийн хамааргүй байдаг юм болоо гэж бас сонирхож магадгүй. Тэгээ Монголоос нэг ялгаатай зүйл байхгүй гэж бодож байна. Би нэг семестр нь хамгийн багадаа 3 саяас эхэлсэн монгол мөнгөөр. Тэгээд тэрнээс дэшээ ингээд ямар сургууль байх 4-5 сая гэхэд ер нь бол нэмэгдэнэ. Хамгийн багадаа 3 саяас эхэлнэ. Тэгээд тэтгэлгээ алдах юм бол нэнийг төлөх ёстой гэж бас бодох хэрэгтэй. Энд ирж байгаа хүүхдүүд айгу нээлттэй ер нь гадаад сурах байгаа хүүхдүүд айгу нээлттэй байх ёстой. Монголд ихэвчлэн лекц байдаг байх гэж би ер нь бодож байна. Гэтэ үгүй ч магадгүй. Энд бол лекцээс илүүтэйгээр PPT хийдэг, айгу одоо илтгэдэг, самбар. Тэр нь айгу дэрмэвтод хэцүү байд юм санагцсан. Хүмүүс бол 50-ны орчны талаар ярив. 50 хүмүүс бол мэдээж айгу тусрахаг амар тусрах хүмүүс байдаг. Жишээ нь ингээд одоо гудамжинд явж байгаа л чиний зүйл мэдэхгүй байлаа гэж одоо газар локейшн асуудлаа гэж бодоход тэр хүмүүс ингээд яаралтай явж исэн ч гэсэн ингээд өөрийнхөө цагийг зарцуулаад чамд тусалдаг. Айгу тусламжтай хүмүүс, тусрах хүмүүс. Орчны хувьд гэх юм бол мэдээж айгу одоо аюулгүй. Тэгээд дараагийн зүйл гэх юм бол хүмүүс нь яг айгу өөрсдийнхөө зүйлд анхаардаг юм шиг санагдсан. Одоо гадаа гудамжинд хүн бүжиглээд дуулаад баран өцгөө явж байсан ч баа тоодгүүдээ тэгээд яг өөрийнхөө зүйлийг хийгээл өөрийнхөө ажлыг хийгээл ингээл уцаараа хүмүүс жоол тэрийг үзэл тэгэл ер нь бусдад тийм ач холбогдол өгч амьдэрдэггүй юм шиг санагдсан. Тэр нь айгу өртөж хүмүүс дараагийн зүйл нь айгу өртөж одоо өглөөний цай бранчууд нь 4 гэж бэлдэж эхлээл ингээл 5 6 гээл нийцдэг. Ер нь ингээ мафед машинда яг тэр цайны газруудаас бранчуудаас ингээд юм сэндвич уух юм аваад ингээд ажлаа амжуулаа явчихдаг. Айгу өртөж ажилласан хүмүүс байдаг. Тэгээд цаг агарын хувьд гэх юм бол угаасаа халуун орон одоо арлын орон учраас халуун гэхдээ би бас яг тэгж бодоод ингээд шорт подлогтой яваад ирсэн чинь ер нь бол өвдсөн ирээд
Тийм учраас ер нь бас дулаан хувцлах авчрах гэх юм уу, хувцлах хэрэгтэй. Энэ хүмүүс нь өөрсдөө куртаг оролт моролт айгүйх хэрэгэлдэг. Борооны үйлдвэрлэл гэж хэлэх юм бол одоо айгүйх бороо ордог үйлдвэрлэдэг. Тэр үед нэг чигтэй газар учраас илүү бороо орчхоор илүү ингээд температур нь буруу айгүй хөдөн болоод ирэхээр айгүйх өвддөг юм шиг байлээ. Ханаа түрэх янз бүрийн өвчлүүд байгаа шүү дээ. Өвдөх магадaltaй шүү. Тэгээ хорхоо шавж айгүйх нэрээ. Халуун ороо учраас мэдээж ойлгомжтой шумуулнууд айгүйх байна. Жомнууд бол бүр төрөл байна. Ер нь гүрвлүүд ингээд хан маан дээр ингээд явж идэг. Ер нь тиймэрхүү талтай. За нэмэлтээр хэлье гэж бодсон зүйл нь гэх юм бол за байр хэрхэн амьдрах вэ? Хэрхэн хаана амьдрах вэ? Оюутнууд дотор байранд ингээд амьдарч болно. Дотор байранд төлбөр нь ер нь жилийн миний одоо таамаглаж байгаагаар нь бол 1,200-аас 1,500-ийн хооронд байдаг баг шүү. Бүтэн жилийн төлбөр. Гэхдээ амьдрахын тулд ингээд бас бодох хэрэгтэй ингээд чи танихгүй ингээд оюутнуудтай 3-4 оюутнуудтай ингээд нэг өрөөнд хамт байна. Тэгээд чиний өрөө чинь тийм том байхгүй. Мэдээж зүгээр ороод шууд унтах зорилттой ор тэгээд нэг хичээл ширээ байна. Тэгээд нэг тиймэрхүү. Тэгээд бас өглөө босоод орой ч юм уу ер нь тэгэл усанд ордог, нүрээ буддаг, миний дээрээ 0 орох шаардлага гарна. Тэр бүхнийгээ ингээд хамт амьдарч байгаа бүх оюутнуудтайгаа ингээд хувааж хэрэглэн гэдэг бас бодох хэрэгтэй. Би дотор байранд энэ дээрээ дотор байранд нэг 3 өдөр, 2 өдөр амьдарч үзсэн. Тэгээд тэр өөрийгөө өөр хүмүүстэй хувааж хэрэглэнэ таалагддаг учраас би тэгээд гадуур байр түрээсэлж амьдрахыг сонгосон байгаа. За байр түрээсэлж амьдрахад төлбөр нь хэд байдаг вэ гэх юм бол том хот, жижиг хотоос шалтгаалаад ингээ арай өөр байдаг. Жижиг хотод гэх юм бол байр ер нь сарын 300,000-аас эхлээд ер нь байр болчихно. Хотчоод ирэх юм бол байр нь сарын 500,000-аас эхлээд ер нь олдно гэж хэлж болно. Гэхдээ анх байранд орохдоо нэг мэдчихэж магадгүй. Гэхдээ анх байранд орохдоо 2 сарын депозит заавал төлөх ёстой. Энэ яагаад ингэж байгаа вэ гэхээр гэрээгээ зөрчихгүй, гэрээнээс өмнө ингээд цуцлахгүй байх гэдэг журмыг хангаж байгаа гэх юм болоо гэрээгээ дуусгаад яг бүтэн жилээр гэрээгээсэн бол жилийн дараа бусаад тэр өгсөн 2 сарын депозитын мөнгийг авнаа. Байр хайхад ямар байдаг вэ гэдээ айж санаа зовж магадгүй. Сайтууд байдаг, аппликейшнууд байдаг, янз бүрийн группүүд, Facebook группүүд, Line группүүд байдаг. Тийм болохоор нэг асуудал байхгүй. Байрныхаа зургийг харж байгаа л тэгээд таалагдсан дээр очиж үзэл хүмүүстэйгээ уулзаад таалагдахгүй бол тэгэл ингээл дараагийн олтголол нэг тиймэрхүү байдлаар ер нь бол байруулдаг. Бас хоолны хувьд энэ дээрээ хятад хоол идэнэ гэж юусоо бодож болохгүй. Хятад хоол угаасаа биш. Би бас анх хятад хоол идэх байх гэж яагаад ч юм бодсон. 50-нд ирчиж тэгээд тэгсэн чинь ер нь бол 50-нд өөрсдийнх нь одоо хоолны соёл, хоолны амт нь айгүй өөр өдөө 50 амт гэж хэлж болно. Тэгээд зарим оюутнууд ер нь бол хоол нь жоохон эвгүй байна гэд бас Монгол буцах тохиолдол байдаг. Гэхдээ идээд сурчсан бол айгүй дэжгүй хоолнуудтай. Гэхдээ хятад хоол бол биш шүү. За тэгээд цагийн ажил ямар байдаг вэ? Бас хийхэд ямар байдаг вэ гэж ярив. Цагийн ажил цалингийн хувьд гэх юм бол нэг цагийн 158 тий буюу одоо Монгол мөнгөөр 15,000 гэж хэлж болно. Ажлын бүх ажлууд 9-өөс 5 цагийн хооронд ажилладаг. Гэхдээ ажлынхаа шаардлагаас хамаараа зүгээр ажлаа ирж хийжээл тэгэл яваад өгчдөг бас ажлууд бас байдаг. Тэгээд бас ажлаа олоход тэр өдөг вэ гэж сонирчж магадгүй. Бас яг байр олдогтой ажиллагааны сайтууд, аппликейшнууд, группүүд, групп чатууд, лайнууд амар их байдаг. Тэгээд өмнө нас ирж одоо чамаас арай өмнө төрүүлж ирж амьдарч ирсэн хүмүүс ч гэсэн ингээд чамд туслаад ажиллаад өгч бас болно. Гэтэ өөрөө болцсон юм нь л тэр хаа тийм айгу амархан. Хэлгүй бол бас битгий ажил олдохгүй байх үедээ гэж битгий. Хэлгүй ч гэсэн ер нь л ажиллах боломжтой. Ажлууд нь хэр хүнд байдаг вэ гэж бодож магадгүй. Ер нь 50-чууд өөрсдөө айгүй тайван хүмүүс байдаг гэж хэлсэн шүү дээ. Тийм болохоор ажил тийм амар их ажлын дарамт шаардлага байдаггүй. Харин ч ингээ монгол хүмүүсийг хараад байхад айгүй нэг ажилсан айгүй ингээд юмыг ингээ хурдан хийгээд дуусчихсан гэдэг хүмүүс байдаг болохоор монголчууд илүү айгүй хурдан илүү сайн ажилдаг юм шиг санагддаг. Тэгээд 50 хүмүүс ч гэсэн монголчуудыг ажилд авахад айгүй дуртай байдаг. Ер нь хаан ч гэсэн тийм байдаг байх. За тэгээд өдрийн хэрэглээний мөнгө хэрэглэнэ зарцуулдаг талаар бас ярив. За дунджаар гэх юм бол за миний хувьд өдөрт
одоо автобус унаа, трен, хоолны мөнгө, одоо амттан гэх мэт зүйлсүүдийг нийлээд ер нь бодоод хахад 20-30 мянган төгрөг өдөр төрнө гэх юм уу? Ер нь бол хэрэгэлчин. Тэгээд Монголд бол чинь тэгэл бүгдээрээ гэртээ хараал хоолойдчихдаг гэсэн болохоор тийм өдөр болгон бас нэг мөнгө зарцуулаад байдаг хүн заримдаа гадуур гарсан үед л мөнгө зарцуулдаг байсан гэж ер нь миний хувьд тэгээд дээрээ тэр нь өдөр болгон нэг 20-30 мянган төгрөг бол харьцуулаад байдаг болсон. Хэрэглээний хувьд юм байдаг. Тэгээд хувцас хэрэглээ бас ямар байдаг бэ гэдэг талаар ярих чам марцчихж. Хувцас хэрэглээ гэх юм бол тийм ч үнэтэй биш. Тэгээ хэрвээ чи өөрөө ингээд үнэтэй хувцас, брендийн хувцас авах хүсвэл бас мэдээж байгаа. Гэтээ зүгээр оюутнуудын бидний хувьд ингээд өмсчих хувцас одоо хэрэглээний хувцас гэх юм бол айгу боломжтой үнээр айгу дэжгүй хувцснууд олоод авчдаг миний хувьд бол тэгээд ер нь одоо ингээ баг ярих дууссан юм шиг байна. Бицэн юм бол дуусчлаа. Тэг өөрөө бас бодож байгаа жоох юм ярьлаа. Тэг ер нь ярих дуусчлын мэдгийг хүсээ. Тэгээд асуултууд байвал бичээрэй. Тэгээд би бас хариулж өгнө шүү. Тэгээд энэ миний ихний бичлэг байсан учраас жоох алдаатай зүйл их байж магадгүй. Гэтэ subscribe хийгээрэй, лайк дараарай. Тэгээд за баяртай.